Одоо Монгол улсын ерөнхийлөгч санийг энэ зөвлөгөөнд оролцогчид болон олон нийт ард иргэдэд хандаж үг хэлнэ хэмээн энэ дөр төрж байна. Бид энэ асуудлаар олон удаа ярьсан. Тэгээ хууль гарсан. Энэ хууль гарсан явдал бол их том амжилт байгаа. Тэгээ одоо бид нар бүгдээрээ энэ хуулиа хэрэгжүүлэх хэрэгтэй гэж ингэж бодож байгаа. Би зүгээр энэ шилэн дансны тухай хууль гарсан энэ одоо ямар учир утгатай юм бэ гэдэг дээр нэг зүйлийг хэлье. Энэ бид нар хэн нэгнийг дуурайгаагүй маа. Одоо гадаадын улс орнууд хийгээд байгаа болохоор, олон улсын байгууллагууд яриад байгаа болохоор Монгол нэг дуурайх гэж хийсэн юм биш. Энэ ерөөсөө Монголын төрийн өөрийнх нь уламжилттай холбоотой. Монголчууд төр улсаа байгуулж явж байхдаа энэ төр төмний хөрөнгө тэнд төвлөрч байгаа одоо сан тэр зүйлийн зарцуулалтанд онцгой анхаардаг байсан. Монголчууд эзэнт хүрнээ байгуулж их засаг хуулиа гаргасан байхад гаргаад явж явах тэр их засаг хуулинд орсон заалтууд энэ олон төмний хөрөнгө, энэ төрийн хөрөнгө энтэй яаж харьцах уу, төшөмлүүд яаж харьцах уу, эндээс завшихгүй байх тухай хэрвээ завших юм бол, хэрвээ тэр хуулийг зөрчих юм бол ямар хариуцлага ногдуулах тухай маш тодорхой заалтууд байдаг байсан. Шууд цаазаар авдаг байсныг мэдэн тав хүн. Шууд хааны тушаалаар, шууд хааны одоо тэр чиглэл болгосон эрх өгсөн хүний одоо шийдвэрээр тэр этгээдүүдтэй шууд хариуцлага тооцдог байсан. Тэр төшмөлийн эрх тухайн албыг хаах эрхийн шууд хасдаг байсан. Энэ бол Монголын төрийн өөрийнх нь уламжлал юм. Монголын ард түмний төрөөсөө хүсдэг зүйлийг одоо бид нар өнөөгийн нөхцөлд хуульчилж, өнөөгийн төрийн нөхцөлд хэрэгжүүлэх гэж байгаа ийм зүйлээ гэдгийг их сайн ойлгох хэрэгтэй. Ер нь аливаа хувьсгал гараад ардын хувьсгалын үеийн хянонуудыг та бүхэн бүгдээрээ мэднэ. Тэр янз бүрийн феодлын бусад одоо тэр хөрөнгө хурааж авч байгаа. Тэр цэргүүд ирээд одоо хөрөнгө хураагаад авч байгаа. Тэгэхэд одоо тэндээс нэг толгой торг аваад гүйж байгаа. Цэргийг хүртэл зогсоогоод буцаалгад тавиулж идэг. Наа чи энэ олон төмний юм аа. Наадах дээр чинь хяналт байна. Ийм журмаар энэ асуудлыг шийднэ гэж. Ерөөсөө л альч засаг Монголын газар нутаг дээр байгуулагдсан эхлээд энэ хөрөнгө, энэ юмыг яаж зарцуулах уу? Хэн ямар эрхтэй? Хэн ямар одоо үйлдэл гаргавал хуулинд буруу гэж тооцох юм? Энэ дүрм журмыг л гаргаж ирж мөрдөж явсан юм л да. Айл гэр дээр аваад үзэж болно. Ээж нь хүүхдэд дэлгүүрлэг өгүүлгээд хэдэн төгрөг өгөөд тийм юм аваад ирэхэд эргүүлээд заавал одоо тэр хариулт мөнгө нь хаа байна гэж асуудаг. Айл гэрт хүртэл хэвшсэн зүйл байхгүй юу? Хариулт мөнгөө авчираагүй, хариулт мөнгөө одоо буруу зүйл зарцуулсан байх юм бол эцэг эхэн загнаж идэг. Мянган төгрөгний хойноос сүйд болдог мөртлөө тэр бум төгрөгний зарлагын хойноос харж чадахгүй суусаар бид нар удаж шít. Тэр үнийг л өөрчлөе гэж. Нэг хэдэн мянган төгрөг биендээ зээлүүлээд ярьж байгаа тэрний хойноос гүйдэг мөртлөө та нар хэдэн тэрбум, хэдэн их найд төгрөгийн тухай ярихад тэрнийг ерөөсө хараагүй юм шиг өнгөрөөж болохгүй шүү дээ. Хэрвээ Монголд ардчил байдгийн бол үнэхээр энэ ард иргэдийнхаа хүсэл сонирхлоор одоо удирдуулсан ийм төр байгуулж байгаа юм бол дээрээс нь ерөнхийлөгчөөс ахуулдаад энд сууж байгаа бүх хүмүүс, хуулийн этгээдүүдийн төсвийн байгууллагын хүмүүс ард түмний өгсөн мөнгөөр л тэжээгдэж байгаа. Ард түмний төлсөн мөнгөөр би цалин авдаг гэдгээ бодох хэрэгтэй. Би машин хэрэглээд унаад явж байгаа гэдгээ бодох хэрэгтэй шүү дээ. Тэр мөнгө өгж байгаа чинь миний нөхсөн бусад чамд өгөөгүй олон нийтэд зарцуулах хэрэгтэй байгаа. Энэ мөнгө төгрөгийг зөв зарцуулаараа гэсэн гол утга эндээ байдаг юм аа. Ер нь аливаа төрд байдаг 2-3 хамгийн гол үүргийн нэг нь энэ шүү дээ. Шийдвэр гаргадаг, хууль гаргадаг. За тэгээд дараа нь тэрнийхээ хяналтанд тавьдаг. Хамгийн гол 2 дахь үүрэг нь энэ төсөв шүү дээ. Төсөв баталдаг их хурал дээр хүртэл үндсэн хууль бусад зүйлээр бүгдийг ингээд заагаад өгсөн баг. Энэ ажлаа хийх шаардлагатай болсон. Тийм учраас үүнийг хийж байгаа. Дээрээс нь дэлхийн олон улс оронд мэдээлэл нээлттэй боллоо. Хүмүүс илүүтэй мэдээлэл авдаг боллоо. Илүү мэдээлэл авдаг болно гэдэг хүмүүс илүү мэдлэгтэй болж байгаа. Илүү мэдээлэлтэй болсон хүмүүс илүү шаардлага тавьдаг. Энэ улс орон дэлхийд даяар л явж байгаа үйл явц шүү дээ. Тэгээ 3 жилийн өмнө Нью-Йоркт 24 орны төр засгийн тэргүүн ерөнхий сайднаар оролцож тэрний тоонд миний бие оролцож энэ санаачлагыг дэлхийд даяар түгээе, явуулъя.
гэсэн ийм шийдвэр гаргаж тэр улс орон бүхэндээ үүрэг хүлээе гэж энэ явсаар байгаа нэгдсэн үндэсний байгууллагын конвенц болж нээлттэй засгийн тухай олон улсын ийм шийдвэр гарч нэгдсэн үндэсний байгууллагын конвенц болж үүнийг хэрэгжүүлэхэд 2014 онд манай засгийн газар өөрөө нэгдэж орсон баг. Зүгээр л нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орны хувьд Монгол улсын хийх ёстой нэг ажил. Тэгэхээр бид нар уламжлалаа аваад үзсэн ч гэсэн дэлхийн нийтийн энэ явж байгаа хандлагыг аваад үзсэн ч гэсэн бидний энэ өнөөдрийн ярьж байгаа зүйл бол чухал юм зүйл юм аа гэдгийг энд би зүгээр эхэнд нь хэлэх гэсэн. Тэгээд дээрэс нь би нэг юм үргэлж одоо хэлхийг боддог. Тэр юу вэ гэхээр ер нь улс төрчид юу ярьж гэн, ямар шийдвэр гаргаж гэн. За ялангуяа юу ярьж гэн, ямар популизм хийж гэн, юу хэлж гэн гэдэгт хүмүүс нэг ач холбогдол өгөө болж байгаа. А гэхдээ хүмүүсийн мөнгийг хэрхэн зарцуулж байна гэдэгт бүх хүн ач холбогдол өгч ирсэн. А гэтэл бид нар тэр хүмүүст ард иргэддээ тэр боломжийг олгоогүй. Одоо сонгуул бүхэнд, байгууллага бүхэнд нэг сайхан үгнүүд байдаг. Ил тод байдлыг хангана, хариуцлагатай болно, шударга ёсыг хэрэгжүүлнэ, хуулийг мөрдөнө. Энэ зүгээр үг шүү дээ. Энэ зүгээр лоозон. Эннээс цаашаа алхаж чадахгүй байгаа даа. Одоо тэр хариуцлагатай болно гэдэг чинь тэр хариуцлага гэдэг юмныхаа биеийг олж үзэх гээд байна шүү дээ. Тэрнийгээ бийжүүлэх гээд байна. Тэр одоо хариуцлага гэдэг юмыг хүн гэж авч үзэх юм бол тэр хүний эд эрхтний нэг нь одоо энэ шилэн данс болж харагдаж байна. Магадгүй тэр нүдэн, тархин. Одоо энэнийг хийгээ та нарт харуулж байна. Хөөе, хариуцлага гэдэг юм чинь бийжүүлээд ирэхээр ингэж харагддаг юм байна. Биеэр нь хараад ирэхээр яг өөр дээр нь тулаад ирэхээр одоо энэ албан тушаалтай улсууд, албан тушаалтнууд айж эхэлдэг, мэгдэж эхэлдэг. Энэ хуулиас айгаад мэгдээд байх ямар ч шаардлага байхгүй. Гаргаж байгаа шийдвэрээ хуулийнхаа дагуу гаргаад мэдээлэл тэр гаргадаг хугацаанд нь гаргаад өглөө бүхэн тавиад энэ дээр ажил үүргийнхаа дэвтэр дотор өглөө ирээл хийх нэг ажил заавал бичсэн байх шүү дээ. Бүх албан тушаалтнууд шилэн дансны хууль байгааг өглөө бүхэн надад сануулж бай гэж өөрийнхөө туслагт хэлэх хэрэгтэй. Өөрийнхөө ширээн дээр тэгж бичиж тавьсан байх шүү дээ. Тэгээл болоо. Тэгээ тэр хуулинд ямар одоо заалт байдгийг надаас хамаарах ямар заалт байна. За шилэн дансны хуулиас болж л би одоо муу газрын хаалга татах вэ. Шилэн дансны хуулиас болж энэ дулаан суудлаас огцрох вэ. Ийм мэдээллийг бол заавал одоо ойлгосон байх хэрэгтэй юм л. Одоо энэ явж байгаа бидний өнөөдрийн зөвлөгөөний үйл ажиллагаа бүгд харж байгаа. Хараасаа гэж бодож байгаа. Иргэдийн төлөөлөгч бүхэн, тэнд байгаа иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо тэргүүлэгч тэр дарга бүхэн одоо манай иргэдийн төлөөлөгчдийн хуралчин хяналт тавих юм байна. Би хяналт тавих юм байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн дарга би хяналт тавих юм байна. Бүр багийн хуралд хүртэл нийтийн хурал гэдэг байгаа, нийтийн хурлын дарга гэж байгаа шүү дээ. Баг хорон дээр бид хяналт тавих юм байна. Хуулийн шилэн дансны хуулиар юу вэ? Хамгийн эхэлж хийх юм бол өнөөдрөөс эхлээд хуулиа унших хэрэгтэй. Энэ дотор энэ шилэн дансны хуулийг бүрэн уншаад цоохортлон зурцсан улсууд бол цөөнл байгаа. Ерөөсөө 5 хуудас цаасан дээр хэвлээд гаргачих боломжтой хууль байгаа юм л да энэ. Тэ? 6 хуудас цаас болж байна. 6 хуудсан дээр. Тэгээ бүр зураад, уншаад. За ийм учиртай юм байна. Ерөөсөө эхний ажил бол унших. Бүх газар. Тэгээд уншиж үзээ. За ийм зүйл надад хамаатай юм байна. Ийм боломжийг одоо надад олгож байгаа юм байна гэсэн ийм маягаар явах ёстой гэж ингэж бодож байгаа юм. Зүгээр би шилэн дансны хууль руугаа одоо эргэж орё гэж ингэж бодож байна. Сая түрүүн харуулсан. Ер нь Монгол улсад төсвийн мөнгөөр амьдардаг, ажилдаг байгууллагын тоо нэг 50000 орчим байна. Бүх сургууль, эмнэлэг, цэцэрлэг, одоо тамгын газар, төрийн захиргааны байгууллага, агентлаг, хэлтэс гэл ингээд бүгдийг нь оруулахад нэг 50000 орчим байна. Тэгэхээр юу ч гэсэн шилэн дансны хуулийн тухай мэдээлэл тавих үүрэгтэй ийм 50000 орчим албан тушаалтан байна гэж ойлгох хэрэгтэй. Одоо энэ байгууллага бүрийг засгийн газрын хэрэгжлэх газартаа нийлж хагаад бүр яг нэг нэгээр нь гаргах. Суманд хэд байдгийг, Аймагт хэд байдгийг, Улаанбаатарт хэд байдгийг, Яаман дотор хэд байгаа. Тэр төсөв мөнгө зарцуулдаг бүр нэрээр нь гаргаад ард талд нь тэр хариуцсан этгээдүүдийнх нь нэрийг албан тушаалтаа тавих хэрэгтэй. Ингэжээж юм явнаа. Ингэжээж энэ ажил явах болов уу гэж бодож. Тэгэхээр манайхны энэ 50000 дээр 50000 төсөвт байгууллага байгаа. Дээр нь одоо төрийн өмч 51-ээс дээш, 51%-аас дээш одоо төрийн өмчтэй гэж тооцогддог аж ахуй нэгжүүд байгаа.
ерөөсөө энэ чиглэл рүү зориулагдсан хууль шүү. Би одоо хууль хяналтын байгууллага энд сууж байгаа зарим этгээдүүд анхааруулмаар байна. Тэр дараа нь энд нэг 3 шатлал байгаа. Нэгдүгээр шатлал руугаа анхаар. Битгий тэр 2 руу давхиад ээ. Эхлээд нэгдүгээр шатлал тэр төсөвт байгууллагын 50000 таагаал асуудлаа тооц. Манай хэвлэл мэдээллийн байгууллага бүгдээрээ. За бүр дараа нь одоо хариуцлага тооцмоор ярмаар бол хуулийн дагуу тэр 360-уугаа ор тэр төсөвт байгууллага. Бүр дараа нь хувийн хвшлийн байгууллага гэдэг нэг 20,000 байгууллага улсаас доотлон нэг 5 сая төгрөг 10 сая төгрөгнөөс эхлүүлээд ажил үйлчлэгээ гүйцэтгэдэг гэсэн. Тэр нь дараачийн асуудал. Тэр 20,000-ын хойноос л хөөцөлдөөд эхэлдэг шүү. Та нар ч нөгөө эзнээ андуураа давхичдаг шүү. Нөгөө төсөвт байгууллага малгаан дээр жинстэй нөхрийн хойноос яваа гэж байгаа. Тий, ардын хувьсгалын өмнөх үеэр хэлвэл. Тий. Төрийн албан тушаалтны хойноос яв. Түүнээс биш ажиллаа хийж байгаа аж ахуй нэгжийн хойноос нэг 5 сая төгрөг 50 сая төгрөгөөр төрийн ажил үйлчилгээ гүйцэтгэж байгаа хувийн компани хойноос яваад байх ямар ч шаардлага байхгүй. Тэр байгууллагууд нь гаргаад хяналтаар тавьдаг байвал болоо. Тэгэхээр төсвийн мөнгийг 100% хэрэгжилж байгаа тэр этгээдүүдийн хойноос тийм шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн хойноос явахыг тэр ач холбогдлын нэгдүгээрт тавиараа гэдгийг би энд хэлэх гэсэн. За хоёрт нь хэлэх гэсэн нэг зүйл бол за манай байгууллагын ийм юм нууц гэдэг ингээд нууцад хамааруулаад бүх юм хаадаг. Энэ дээр бүр тодорхой хэлж өгсөн. Одоо манайхан ч гаргасан шийдвэрээ нууц гин. Бичсэн юмаа нууц гин. Тэгэхээр энэ дээр ганцхан төрийн нууцт хамаарах төсөв үндэсний аюулгүй байдлыг хангахтай холбогдсон гүйцэтгэх ажил эрхлэх эрх бүхий байгууллагын гүйцэтгэх ажилтай холбоотой төсвийн төлөвлөлт гүйцэтгэл хэрэгжилт тайлагнал энэ хуульд хамаарахгүй л гэж. Гүйцэтгэх ажил гэж юу байдгийг мэдхүү бүгд мэдэх баг. Ийм ажил хуулиар хийх хэрэгтэй 8хан газар байгаа. Энэнийг бид нар харж байгаа. Энэ газар тэр ажлаа хаанаас одоо тэр зөвшөөрөл авдгийг тэр хяналтын хэн тавьдгийг бүх зүйл нь хуульчлагдсан байдгийг. Нэг буруу алхах юм бол тэр этгээдүүдтэй хариуцлага тооцох боломжтой. Тэгэхээр бодчих ерөөсөө 8 л байдгийм байна. 5,000-аас 8 байгууллагын асуудал хасагдана. Бусд нь бүгдээрээ энэ хамаарна. Бүр тэр 8 байгууллага дотор зөвхөн гүйцэтгэх ажил шүү. Түүнээс биш өөрсдийн гаргасан төрийн нууцт хамаарахаас бусад төсвийн төлөвлөлт гүйцэтгэл хэрэгжилт тайлагналыг байгууллагын нууцад хамааруулан нийтэд мэдээлэхээс зайлсхийхийг хориглоно гэж зааж өгсөн. Тэр цагдаагийн байгууллага тагнуулын газар дээр очиод энэ хуулийн одоо хэрэгжилтийн тухай асуух гэхээр манайх тийм байгууллага гээд нийтэд нь ялж орхиж болохгүй л гэж. Харин түүгээр далимдуул жим юм хийх одоо энэ мэдээлэлээ гаргаагүй болвол тантай шууд хариуцлага тооцно. Тэгэхээр нууц далд гэдэг ийм маягаар энэ одоо хариуцлагаас мултрах арга байхгүй шүү та нарт гэдгийг өнөөдөр бас энэ дээр хэлхэн зүв бахаа гэж бодож байна. Ер нь яавал хариуцлага тооцох вэ? Ер нь Монголд нэг л юм байгаа шүү дээ. Биднэрт ил тод байдал байна, ардчил байна, хүний эрх хэрэгчлөө байна. Явж байгаа олон ололтууд байгаа байх дутагдaltaй зүйл бий. Ардчилсан улс гэлээ. Яг үнэндээ Монгол улс хариуцлагатай улс болж чадаагүй. Хэрвээ л хариуцлага тооцож чаддгүй. Хэрвээ энэ өгч байгаа цог төвлөрүүлж байгаа мөнгөн дээр хяналт тавьж чаддгүй тийм төр байх юм бол энэ бол ардчилсан төр биш, энэ бол ардчилсан улс биш ээ. Хариуцлага гэдэг чинь тэр хуулийн хэрэгжилтийг хэлж байгаа. Хариуцлага гэдэг чинь тэр албан тушаалтнуудаа хариуцлага тооцоод тэр унгаж болдог, буулгаж болдог, хариуцлага тооцож болдог тэр арга хэрэгсэл нь хүмүүсийн гарт байдаг улсыг хэлж байгаа. Одоо ойлгосон байх. Тийм учраас хариуцлага тооцдог болохын тулд хэд хэдэн арга байгаа. Заримдаа хугацаа тавьж өгч хариуцлага тооцдог. Заримдаа хааж өгч хариуцлага тооцдог. Заримдаа албан тушаалын нэрийг тавьж ээж хариуцлага тооцдог. Янз бүрийн арга байна. Шилэн дансны хуулийн дээр бол энэ хугацаануудыг маш тодорхой тавьж өгсөн, албан тушаалтнуудын нэрийг их тодорхой тавьж өгсөн шүү гэдгийг энд хэлье. За дээр нь энэ шилэн данстай холбоотой үйл ажиллагаанд хамгийн түрүүн одоо оройлж оролцох ёстой байгууллага бол мэдээ засгийн газар байгаа. Сангийн яамны тодорхой бүр маш том үүргүүд байгаа. За дээрэс нь одоо бүр их хурлын дарга ерөнхийлөгчийн тамгын газар ясаа эхлээд одоо би хувьдаа манай тамгын газарт хамгийн одоо сайн шилэн дансны хуулийг хэрэгжүүлдэг л байгууллага болох ёстой гэж бодож байна. Энэ 5,000 байгууллагаар сая одоо олон нийтийн байгууллагын төлөөлөл ярьж байна. Яг тэр тохиолдлын системийг ашиглана гэж маш зөв. Бид нар улс орны газрын зураг харуулж байгаад бид хаана явна гэдгийг хардаг. 5,000 байгууллагаар жагсаалт хийж байгаад нэгээс 100 баалаг бол жил бүхэн улирал бүхэн мэдээлж явах хэрэгтэй. Тэр 100 баал 90-с 100 баал авж байгаа нь аль байгууллага байна? Нэгээс 10 баал аваад үлдэж байгаа байгууллага нь аль байгууллага байна?
Тийм байгууллагыг бол бараг татан буулгах хэрэгтэй. Ингэж хариуцлага тооцдог, ингэж юм явна. Тэгэхээр энэ 5 мянган байгууллага дээр энэ одоо газрууд дээр бүр ийм үнэлгээнд орох хэрэгтэй. Тэгээд үүгээр нь ажлын тооцдог байх хэрэгтэй. Энэ дээрээс нь одоо ажил хариуцдаг, янз бүрийн юм шаарддаг, олон шатлын янз бүрийн дарга нар байгаа. Тэр улсууд тэр хариуцлага тооцдог, тэр юмн дотроо энэ шилэн дансны хуулийн биелэлтийг заавал оруулж өгөх хэрэгтэй. За тэгээд улсын төсвөөс гадна нийгмийн даатгалын сангийн төсөв. Манай чи нийгмийн даатгалын сан гэж бид нар тэтгэвэр тэтгэмжиндээ мөнгө төлж нийгмийн даатгалын одоо хураамжаа өгч гэнэ гэж явдаг. Тэрээр нь яаж зарцуулдаг гэж байгаа. Ерөөсөө байдаггүй шүү дээ. Энэнийг энэ рүү оруулж өгсөн. Энэ бол чухал. Хүний хөгжил сан, энэний зарлага орлого, хөрөнгө оруулалт гэж гаргадаг. Энэ дээр байхгүй. Тэгээд энэ бүх байдлаар ингэж их наривчилж ингэж гаргаж өгсөн байгаа шүү гэдгийг хэлэх гэсэн. Тэгээд дээр засгийн газрын гадаад зээл тусламжийн ашиглалт. Энтэй холбоотой бүхэл бүтэн одоо заалтууд байгаа. Ер нь засгийн газар хичнээн гадаад зээл тусламж авсан хаана аль нь ямар дансан дээр юу байгаа мэдэгддэггүй. Одоо энэ бүхэн мэдээлэгддэг, тодорхой дүрм зэсийн дагуу ажилдаг, ард иргэд шаарддаг, хариуцлага тооцдог болно. Засгийн газрын гадаад дотоод өрийн мэдээлэл гэж байгаа. Улсын төсвийн хэмнэлт, хэтрэлт, түүний шалтгаан хэрвээ хэмнсэн болвол, хэтрүүлсэн болвол тайлбартайгаа тавь гэж байгаа шүү дээ. Зөвхөн нэг тоо тавиа суухгүй. Энд ягаад хэтэрсэн энэ төсөв? Манай засаг дарга 5 удаа Улаанбаатар хот орсон. Тэгтээ одоо хэтрүүлсэн. Манай засаг дарга 4 удаа гадаад явсан. Тэгтээ одоо ингэж хэтрүүлсэн. Энэ тайлбар заавал байх ёстой. Тайлбартай нь байна гэж байгаа шүү. Нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн сарын мэдээ. Төсвийн гүйцэтгэл болон аудит хийсэн санхүүгийн тайлан, аудит, хөндлөнгийн хяналт шалгалт энэ тэндээс орсон бол тэрний тайлан, тэрний одоо дүгнэлт бол заавал байж ах ёстой. Засгийн газрын дотоод үнэт цаасны мэдээлэл энэ хамгийн чухал асуудал. За дээрээс нэг юм байгаа. Энэнийг оруулж өгсөн байгаа. Концесстэй холбоотой, концессийн зүйлийн жагсаалт, түүнд оруулсан нэмэлт өөрчлөлт батлагдсан, концессийн гэрээ түүнд оруулсан нэмэлт өөрчлөлт, тэгээд концессийн гэрээ байгуулсан тухай үрд концесс эзэмшигч түүний байгууллагын нууц тамаархаас бусад мэдээлэл, концессийн зүйл, гүйцэтгэх ажил, үйлчилгээ, үнийн талаарх мэдээлэл гээд энэ бүхэн ил байх ёстой. Өнөөдөр манай төсөв дотор нэг төсвөр явж байгаа, төсөв жил бүхэн их хурал дээр хэлцдэг болохоор бас наан цаана гээд юм яриад байгаа. Ер нь энэ гадаад энэ концесс гэдэг юмтай холбоотой зүйлийг ярихгүй байгаа шүү дээ. Би энэ концесс гэдэг юм бол энэ дотроо маш муу зүйл агуулж байгаа л гэж бодож байгаа. Одоо энэ шинэ засгийн газар гарч ирээд өмнө явж исэн тэр буруу туршлагуудыг бүгдийг зогсоож шинэ одоо тийм дүрм журм нэвтрүүлж шинэ одоо хяналт хэрэгжүүлж ажиллах байх гэж найдаж байна. Концессийн мөнгө гэдэг юу вэ? Нэг ажил үйлчлэгээ хийлгэхэд төрийн мөнгөнд хүрэхгүй болохоор аж ахуй нэгжээр за чи мөнгөөрөө хийчих дараа нь төлж өгнө л гэж. Тэн дээр ямар хяналт байна? 60% нь магадгүй ажил хийж магадгүй 30% нь хахуулд явж байгаа байх шүү. Миний харж байгаа, миний ойлгож байгаа ойлголт. Тэгээд ажлын үр гүйцэтгэж байгаа аж ахуй нэгж нэг 10% ашиг хийх гэж тэн дээр одоо зүтгэж магадгүй. Энэ асуудлыг цэгцэлж өгөх ёстой. Энтэй холбоотой асуудлын шилэн дансны хуулинд орсон явдал бол их чухал. Дээр нь гадаад үнэт цаасны мэдээлэл гээд байж байгаа. Иймэрхүү маягаар их өргөн хүрээг хамарсан одоо хууль болж хувирж байгаа. Дээрээс нь энэ аж ахуй нэгжүүд одоо төсвөөс ажил үйлчлэгээ гүйцэтгээд ингээд эхлэх юм бол их хэмжээний хэлцэл гэж. Их хэмжээний хэлцэл гэдгийг тухайн аж ахуй нэгжийн нийт хөрөнгөний 25%-аас дээш гарсныг их хэмжээний хэлцэл гэж байгаа. 25%-аас дээш гарсан ийм хэлцэлд төртөө орсон бол тэр аж ахуй нэгж дахиад эргээд шилэн дансны субъект болж хувирж байгаа. Ер нь л асуудал бол нэлээд одоо нарийсч хатуурж байгаа шүү гэдгийг энд бас хэлж өгөн зөв байхаа гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь тэр мөнгө зарцуулах, гаргах, шийдвэр гаргасан тэр шийдвэр заавал байх ёстой. Төсвийн мөнгө гээл нэг хэдэн тоо тавьчаад ээж болохгүй. Тэр шийдвэрийн жагсаал, тэр шийдвэрийн нэр, тэнд мөнгө олгох тухай, энд цалин өгөх тухай, энд томилтоор явуулах тухай, тэнд одоо хоол үйлчилгээ авах тухай, энд одоо тэр шинэ жил тэмдэглэх тухай. Шинэ жил тэмдэглэх гэснээс энэ архи дарс хэрэгэлдэг, төсвийн мөнгөөр шинэ жил тэмдэглэдэг энэ үйл ажиллагаанд бүгдээрээ зогссон байх ёстой шүү дээ. Төсвөт байгууллагууд дээр. Хэрвээ тийм юм байдаг бол тэрнийг заавал тавь. Нуугаад байх хэрэггүй. Ил байх ёстой. Чи нуусан болвол ажлаас чинь халах хүртэл арга хэмжээ авагдана. Хална. Хойтон жил гэхэд тийм жагсаалт гараасаа гэж бодож байна. 327 албан тушаалтан ажлаасаа халагдав.
3,000 албан тушаалтан цалингийн 20%-аар торгууллаа. Ингэх юм бол шилэн дансны хууль хэрэгжсэн гэж үзэх байхгүй. Тэгэхээр тэр шийдвэрээ зарлах үүргээ шийдвэр гаргасан этгээд өөрөө хүлээнэ гэж. За дээрэс нь ашиг сонирхлын зөрчлийн хууль гээд энэ шилэн дансны хуультай холбоотой бас харах шаардлагатай хуулиуд олон бий. Ганцхан шилэн дансны хуульч байгаа юм биш. Ашиг сонирхлын зөрчлийн хууль, тэр авилгалтай холбоотой хууль, бусад одоо хуулиуд байгаа. Албан үүрэгт хөндлөнгөөс нөлөөлөх байдлыг мэдэгдэх гээд энэ ашиг сонирхлын зөрчлийн хуулийг ягаад ингэсэхээр манай дарга нар чинь бас одоо янз бүрийн арга ааштай. Ер нь хуулийн цоорхоо олох гээл дарга шийдвэр гаргаагүй. Тэнд би нэг эрх өгсөн нэг хүнийг шийдвэр гаргаад мөнгө зарцуулах гэсэн харин буруу зарцуулчих. Миний эрх өгсөн хүн буруу зарцуулсан байна. Би гаргаагүй гэд. Тэгэх юм бол тэр этгээдийг эрх өгсөн хүнийг хариуцлагаас чөлөөлөхгүй гэж энэ дээр бичиж өгсөн байна. Өөрөө бол ер нь булт харахгүй л болно. Хэрвээ ингэж хууль хийж байгаа, хийх гэж ингэж оролдож байгаа бол энэнийг маш тодорхой хийхээс өөр аргагүй байгаа. За энэ хариуцлагатай холбоотой зүйл дээр угны шилэн дансны эхний хууль их хурл дээр ороод бутсан барьсан бас өөрийн шалтгаантай. Бүр илүү нарийн, илүү хатуу тийм зүйлүүд их байсан л да. Тэгсээр байгаа нэлээд зөөлж бас гарсан. Гэхдээ л зөөлж гарсан юм дотор ерөнхий чиглэл нь орсон учраас би энэ дээр одоо дахин тэр бүхнийг яриад ах хэрэггүй баг. Төрийн албаны хуулинд бүр маш тодорхой заагаад өгсөн байгаа. Төрийн албан тушаалтантай яаж хариуцлагатай оцгоо. За эхлээд сануулна. Дараа нь албан тушаалын цалингийн хэмжээг 6 сар хүртэл хугацаагаар 20%-аар бууруулна. Дараа нь ажлаас нь хална. Төрийн албанд 1 жилийн хугацаанд эргэж орох хэрэггүйгээр хална. Гэт ингэж бичсэн байгаа. Энэ хуулийг хэрэгжүүлэхдээ заавал энэ дарааллыг баримтлах шаардлагагүй гэж хуулийн дээр бичсэн байна. Шууд халчих юмыг 20%-аар энэ төр гэж ингэж эрхлүүлэх хэрэггүй. Хэрвээ бүдүүлэг зөрчил гаргасан бол шууд асуудлыг шийдэх хэрэгтэй. Тэр дээрээс нь томилсон албан тушаалтан, томилогдсон албан тушаалтан их том их хурл мурал энэ тэндээс аймгийн иргэдийн хурлаас томилогдсон байдаг юм бол тэр иргэдийн хурл нь шууд энэ шийдвэрийг гаргах ёстой. Ингэж оруулж өгч. За энд нэг ялгаа байгаа. Зарим улсууд энэ хуулийн дээр бичсэнийг үзээд саяын миний сахилгын шийтгэл бол төрийн албан хаагчид тэр одоо 5,000 одоо төсөв авдаг байгууллагын албан хаагчид тэрний удирдлагад шууд хамаарна. Хэрвээ төртөө хамтраад одоо гэрээ хийгээд аж ахуйн үйл ажиллагаа гүйцэтгэж байгаа иргэн аж ахуй нэгж энэ хуулийг зөрчсөн гэж үзэх юм бол шүүхийн шийдвэр хэрэгтэй болж байгаа. Иргэн аж ахуй нэгждэр илүү зөөлөн хандаж байна. Тэгч хэрэгтэй. Би хэлсэн ш төрийн албан тушаалтныхаа хойноос хөөцөлдөө иргэн аж ахуй нэгж ийм хууль зөрчсөн байх юм бол тэр аж ахуй нэгжүүд бас нэг айгаад байх хэрэггүй. Төрөөс мөнгө аваад ажил үйлчлэгээ гүйцэтгэж болно. Шүүхийн шийдвэр дээр нь эрх үхий байцаагчийн одоо гаргасан дүгнэлт тогтоосон одоо шийдвэр гэж. Энэний дагуу. Тийм учраас аж ахуй нэгжүүд дээр арай өөр одоо ийм хандлага байгаа. Энэнийг бас ялгаж салгаж өгөө. Энэ хууль хийж байгаа, энэ хуулийг баталж байгаа улсууд бол бас одоо мэдсэн гэдгийг энд хэлхэн зөв байхаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр ер нь төсвийн мөнгө л орсон л бол төрөөс татвараар бүрдэж байгаа мөнгө, хураамжаар бүрдэж байгаа мөнгө л орсон л бол төр дэргэд ард түмний нуруунд дээр одоо ачаал болох тийм өр зээл орсон л болвол тийм мөнгнөөс нэг төгрөг орсон л болвол энэ асуудлыг бол одоо шийдэж явах шаардлагатай. Нэгдсэн цэсгээ сая Жаданбаа даргач хэллээ, энд ажиллаар үзэж байгаа улсууд хэллээ. 2015 оны 1 сарын 1-ээс шууд энэнийг хэрэгжүүлээд эхэлнэ гэж. Тэгэхээр энэ бол би их зөв гэж бодож байгаа. Энэ дээр нэмж нэг зүйлийг хэлье. Энэ хууль бол нээлттэй хууль. Одоо сая төрийн бус байгууллагын улсууд ярьж байна. Маш зөв. Энэ хуулийг нэмээд байгууллага дээрээ бүр нэмсэн. Энэ хуулийг 7 хоногийн дотор мэдээлэх хэрэгтэй гэж байгаа бол байгууллага дээрээ энэ дарга нар сайн ажиллаад 24 цагийн дотор мэдээлэх. Шийдвэр гармагц 3 цагийн дотор мэдээлнэ гэж ингэж хийж болно. Энэ бол хууль зөрчөөгүй болно. Тэгэхээр энэ хуулийг үргэлжлүүлээд сайн туршлага бий болгох хэрэгтэй. Манайх дээр бол өстө нэг төгрөгтэй холбоотой асуудал ийш тийшээ гарахаа байсан. Одоо тэр байгууллагад итгээд байгаа юм. Бас энэнийг хийх гээд байгаа нь одоо хүмүүсийг айлгах гээд буруу зүйл хийлгэх гээд байгаа юм биш л. Хамгийн гол асуудал Монгол улсад итгэл сэргээх гээд байна шүү дээ. Монголын төрд төлж байгаа миний хэдэн төгрөг татвараар өгч байгаа мөнгө ийм хатуу хяналтанд ор явдаг юм байна. Буруу гараар ордгүй юм байна гэдгийг л Монголын ард түмэн ийм итгэлтэй болчих юм бол төрийн нэр хүнд танаа байгууллага, төсөвт байгууллага, төрийн байгууллагын чинь нэр хүнд босох гээд байна шүү дээ. Тийм биз дээ. Энэ төрд итгэх итгэлийг энэ ард түмэн төрийн хоорондын энэ холбоог бий болгох. Тэгээд төр нь ард түмнийхээ төлөө үйлчилдэг гэдэг утгыг жинхэнэ утгаар нь авчрах гэж л энэ шилэн дансны хууль гарч.
Тэгээд энэ хуулийг хэрэгжүүлэх талаар шин санаачлагууд маш олныг гаргаж болно. Би тэгээд энэ дээр ер нь Монгол бол би түрүүн хэлсэн Монголд олон юм байна. Нэг юм алга байна. Тэр хариуцлага алга байна гэж. Тэгэхээр энэ хариуцлагыг бий болгохын тулд тэр хариуцлага гэдэг биетийг та бүхэнд харуулахын тулд эхний оруулаад гаргаж байгаа хууль нь шилэн дансны хууль. Дараачийн хууль бол одоо их хурлд өргөн барьсан байгаа. Маш хурдан батлах шаардлагатай. Би сая нэг их хурлын чуулган харж исэн их л завтай харагдах юм. Хүн томилох албан тушаал ярих болохоор л нэг сүрхий ярьдаг. Тамхичин хүнд одоо хаана тамхины өрөө гаргаж өгөх вэ гэдгийг асуудлаар их хурл одоо хуралдаа сууж байгаа. Тэрний оронд миний оруулсан нийтийн сонсголын хуулийг л уг нь баталж л байх ёстой байсан. Нийтийн сонсголын хууль гэдэг бол яг энэ шилэн дансны хуультай адилхан энэ ардчлалыг амьдруулж байгаа. Ардчлал гэдэг чинь үгэл байгаа байхгүй юу? Зүгээр нэг одоо ийм дүр харуулж байгаа. Энэ дүрнээс одоо амьдруулъя гэж. Тэгэхээр нийтийн сонсголын хуулийг батлаад ирэхээр яах вэ гэхээр за тэр хууль тогтоох сонсголтоо болчихно. Хяналт тавьдаг сонсголтоо болчихно. Энэ албан тушаалтан энэ сайд буруу үйл ажиллагаа гарлаа гэхэд шууд телевизээр дамжуулж байгаа дуудаж ирээл би зөвхөн үннийг хэлнэ гэж тангарагыг өргүүлж байгаа л тэгэл их хурлын гишүүд чинь өстой ард түмний төлөөлөгчийн хувьд асуух зүйлээ асуугаал хэлэх зүйлийг хэлүүлээл тэгэл хариуцлага тооцохгүй тооцно гэдгийг дүгнэлтийг гаргаад явуулдаг ийм болгож байгаа. Энэ зөвхөн их хурл дээр биш, аймгийн хурл дээр ийм болно. Нийслэл дээр ийм болно, дүүрэг дээр ийм болно. Суман дээр ийм болно. Ингэсэн тохиолдолд энэ ардчил чинь амьдарж байгаа юм л да. Эннийгээ бид нар хийх хэрэгтэй. Эннээсээ зугатаад байсан юм. Тэгэхээр эннийг оруулах зориг зүрх ийм хууль санаачлаад оруулаад хэрэгжүүлэх ийм зориг зүрх ийм юм одоо суух хэрэгтэй. Ер нь энэ 25 жил дураараа байж хандлаа шүү дээ. Одоо болно. Одоо үнэхээр нөгөө гიშгсэн газараа эргэж харна гэдэг шиг тийм хэлбэрээр төр ажиллах ийм шаардлага гарсан. Төсвийн сонсгол гэж байгаа. Төсвөө яаж одоо зохиосон, яаж баталсан, яаж зарцуулсан. Гэхдээ тэрнийг тэр хүмүүс сонсож явах ёстой. Иргэд цуглаа сонсож явах ёстой. Иргэдийн хурал дээр сонсож явах ёстой. Орон нутгийн сонсгол гэж байгаа. Одоо зарим газар хордсон, зарим сумд хордлого яваад байна гэж байна. Тэгэхэд их хурлын байнгын хорооны гишүүд тэнд очоод тэнд сонсгол хийж иж болно. Яг энэ хордсон юм уугүй юу? Энэ юу болчиход байгаа юм бэ гэдэг. Ийм сонсголыг бий болгож өгж байгаа маа. Аймгийн нөхдүүд нь сумандаа очоод сонсгол хийж болно. Аймгийн хурлын гишүүд нь. Ийм юмыг амьдруулж өгж байгаа. Ийм боломж, ийм зэвсэг, ийм арга хэрэгслийг таны гарт хийж өгж байгаа. Захиргааны сонсгол, гаргасан шийдвэртэй холбоотой. Гаргасан бүх шийдвэр чинь ил тод байх ёстой. Бүх шийдвэр одоо дугаартаа дүрмтэй байх ёстой. Тэгээд тэр нь тодорхой стандарт хангасан байх ёстой. Хадгалагддаг байх ёстой. Нэг шийдвэр алга болсон, нэг шийдвэр хэрэгжээгүй байх юм бол тэрнтэй холбоотой сонсгол хийж болно. Ингэж энэ сонсгол, тэгээд томилгооны сонсгол. Нэг хүнийг буруу зөрүү томилсон тухай асуудал байж магадгүй. Тэгвэл томилгооны сонсголыг заавал хийж яадаг. Тэгээд тэрэн дотор нь тэр хүний эрх байгаль орчин гэдэг ингээд явах юм л да. Дээрээс нь одоо нэг бэлэн болцсон байгаа хууль бол томилогдсон болон сонгогдсон албан тушаалтантай хариуцлага тооцох хууль гэж. Одоо энэ сонсогдож байгаа баг. Ерөнхийлөгчөөс эхлээд Монгол улсын ерөнхийлөгчөөс эхлээд тэр одоо сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга хүртэл яаж хариуцлага тооцох юм гэдэг үндсэн хуулийн дээр байдаг хэдэн заалтыг л тухайн хууль руу салгаж бичсэн байгаа. Манайхан оруулж ирж томилохдоо, дарга болгохдоо, сонгохдоо нэг байх ингэж сонгоно гэдээ бүр сонгуулийн хууль гэж тусдаа гаргадаг. А тэр этгээдийг сонгуульт албан тушаалаас нь яаж авч хаях вэ гэдэг дээр ямар ч зохицуулт байдгүй байхгүй. Тэгэхээр энэ зохицуултыг оруулж өгч. Ер нь яавал их хурлын гишүүнийг эргүүлж татаж болох юм. Яавал тэр одоо ямар учраас одоо манай чинь ийм хариуцлага алга шүү дээ. Манад нэг хариуцлага хоёр талдаа байна. Нэг бол сонгогдоо тэгээд суудаг. Бүр тэгээд юм гараад авилгал ингээд холбогдох юм бол асуудал болоод шуугаан тарьсаар байгаа тэгээд одоо тэр шорон орон болоод явдаг. Гэхдээ тэрний чинь хооронд зөндөө олон хариуцлага байгаа. Ёс зүйн хариуцлага гэж байгаа. Тэр эрүүгийн хариуцлага гэж байгаа. Тэр захиргааны хариуцлага гэж байгаа. Тэднийг амилуулж өгч байгаа. Ёс зүйн хувьд өнөөдөр ингээд намайг бичсэн байна. Би уг нь энэ үйлдэлд ороогүй. Гэхдээ нэгэнт ийм байдлаар миний нэр хүнд төрийн албаны нэр хүндийг сэвтүүлсэн учраас би огцорлоо гэж хэлээд явдаг. Тэр эрхийг л нээж өгч. Тэгээд огцроод явж байгаа этгээдтэй бол араас нь захиргааны хариуцлага, эрүүгийн хариуцлага тооцохгүй байж болно. Хэрвээ эрүүгийн хуулийг зөрчөөгүй байвал. Ийм юмнуудыг одоо гаргаж өгж байгаа. Одоо ойлгож байна уу? Ийм хууль удахгүй их хурл руу орж батлагдана. Хүн бүхэн дээр, албан тушаалтан бүхэн дээр ямар юмыг чинь дутагдал гэж үзэх юм, ямар юмыг зөрчил гэж үзэх юм. Бид нар чи ерөөсөө нэг юм эрүүгийн хууль гэж гаргачаад нөгөө талдаа их хурлын одоо дэг гэж батлаа тэрний дунд нь байдаг тэр хоосон орон зайг ерөөсөө бөглөөгүй.
Ийм хуулийг санаачлаад хэлэлцүүлэг хийгээд ингээд оруулж зарим улсууд тэрний нэр юунаас нь айгаад бити өргөн бариасаа бити оруулаасаа гэж бодож байгаа баг. Би энийг өргөн барин оруулна, нийтээрээ хэлэлцүүлнэ, батлуулна. Юун шилэн дансны хууль байтугай ийм одоо анхаарал татсан, ийм хэрэгжилтийг шаардсан хууль энэ гарч ирнэ гэдгийг нь хэлье. Дараа нь захиргааны ерөнхий хууль. Монгол улсад засаг захиргааны нэгж бий болоод захиргаа гэдэг ойлголт бий болсон яг захиргааны бие даасан энэ ардчилсан нийгэм захиргаа, төрийн захиргаа яаж ажиллах юм, албан тушаалтан ямар байх юм, ямар шалгууртай байх юм, яаж шийдвэрээ гаргах юм, яаж алхах юм, яаж гიშгэх юм, тэрнийг хуулчилсан нэг ч хууль байхгүй. Бид нар тэр бүхэл захиргааны шүүхийн хууль гаргаад захиргааны шүүхэ байгуулчихад байгаа. Тэрнийг шүүдэг шүүхийн байгуулсан мөртлөө тэрний наадалд гартаа барьдаг хуулийг баталж өгөөгүй. Энэ хуулийг оруулж өгнө. Бүх юм шаардлагатай, бүх юм ил тод, бүх энд сууж байгаа албан тушаалтнууд хариуцлага хүлээдэг ийм хэлбэр рүү шилжнэ. Ингэжээж нэг тийм дээрээ, дундаа энэ төрийн алба, төрийн захиргаа гэдэг чинь нэг тийм хариуцлагатай болж ховрох энэ чиглэл рүү орж байгаа. Одоо ойлгосон байх гэж бодож. Тэгэхээр иймэрхүү байдлаар ганц шилэн дансны хууль өнөөдөр яриад ингэж хэлэлцээд ингээд орхихгүй. Үүнийг гаргаад дотор нь хамгийн гол нь тэр иргэдтэй уялддаг, тэр хэвлэл мэдээлэлтэй уялддаг, тэр олон нийттэй уялддаг, тэр гогцоонуудын тэр боломжийг нээгээд өгөхөд манай улсууд өөрсдөө энэ хуулийн хойноос гүйн. Тэр дарга нар нь гүйдгүү болтдог янз бүрийн тайлбар хэлээд ийш тийш явдаг юм а гэхэд иргэд гүйдэг болноо. Энэ боломжийг бид нар энд гаргаж өгч байгаа. Одоо тэр шудраг ёс хэрэгжүүлнэ, хууль биелүүлнэ, хуулийн засаглал тогтооно гэдгийг чинь биеэр нь харуулах гэж байгаа. Тэр тийм амар нийгэм биш. Тэр тийм дураараа дурагддаг нийгэм биш байхгүй. Улс төрийн албан тушаалд очихын тулд хэдэн арваараа гүйлддэг тийм нийгэм биш. Чи энд чадахгүй л болвол энэ лүү зүглэхгүй байсан дээр гэдэг ийм зарчим үйлчилдэг нийгэм болох хэрэгтэй. Энэнийг бид их ярьсан. Одоо бол хуулиараа механизмаар нь ард иргэдтэйгээ олон нийттэйгээ ярьж байгаад үүнийг тогтоох цаг болсон гэдгийг л би энд одоо та бүхэнд хэлье гэж ингэж бодсон. Сая тэр ажлын байрны тодорхойлт гэдэг. Одоо манайх нэг хууль хэрэгжүүлэх гэхээр сая зангад дарга гараад ийм зүйл байна гэдээ бас тайлбар тавьж байна. Би битгий тайлбар тавьж. Чи хэрэгжүүлж болохын шууд хэрэгжүүлээ л яв. Болохгүй байгаа юм а тэр ажил хариуцсан хүмүүстэйгээ яриад ингээд шийд. Цаашаага энэ хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж болно. Би энэ шилэн дансны хуулийг нөгөө малын хөвчлөл гэдэгтэй адилхан нэгдлийн мал байж байгаад аминд нь өгсөн малтай адилхан эргүүлж хизээч энэ хуулийг хүчингү болгохгүй байх гэж бодож байгаа. Энэ үйл улмал боловсронгуй болох ёстой, улмал чангарах ёстой, улмал сайн туршлагуудаар нэмэгдэх ёстой. Өнөөдөр малчтад байгаа тэр малыг буцааж хурааж авах гээд үз. Өнөөдөр таны автсан байгаа одоо тэр унаад явж байгаа хувийн орон сууцыг чинь буцааж хурааж авах гээд үзтэй. Тийм хөдөлгөөн өрнүүлээд үз. Яг энтэй адилхан шилэн дансны хуулийг зогсоох гээд үз. Энэ боломжийг, энэ эрхийг ард түмэнд бодтойгоор өгөөд мэдрүүлсэн байхад тэр эрхээ булаалгахыг тэр ард түмэн, тэр иргэд, тэр шийдвэр гаргаж байгаа улсууд хүсэхгүй. Тийм учраас энэ шилэн дансны хуулийг одоо улам цаашаа боловсронгуй болгох, сайжруулах, жилийн эцсээр ярьж агаад дахиад жилийн дараа, 2 жилийн дараа улам чангаруулсан ийм хуулийн заалтуудыг, улам наривчилсан хуулийн заалтуудыг оруулах шаардлагатай болох байхаа л гэж бодож байгаа. За би хамгийн гол хэлэх гэсэн юм бол иргэд байгаа. Ард түмэн л байгаа. Одоо үүнийг хараа сууж байгаа улсууд байна. Та нар л энэ хуулийн дээр анхаарахгүй болвол, та нар л энэ гарт чинь өгсөн боломжийг ашиглахгүй болвол, энэ одоо арга техникийг ашиглахгүй бол энэ хууль амьдрахгүй. Энэ хууль амьдрахгүй. Хамгийн гол амьдруулах юм бол ард иргэд. Дээр нь энэ олон нийт, дээр нь хэвлэл мэдээллийн байгууллага. Би хэвлэл мэдээллийн байгууллага энэ олон нийтэд хандаж бас нэг зүйл хэлэх гэсэн. Хэвлэл мэдээллийн байгууллага заавал авч явах ёстой сэдв гэж байдаг. Энэ сэдв, шилэн дансны сэдвийг заавал авч явж явах хэрэгтэй. Сар бүхэнд тэр одоо байгууллагынхаа бүр мэдээлэл дотор тавьсан сар бүхэнд тэнд очиж асуун, тэнд очиж мэдээлэл ингэн. Бүр энэний хойноос явдаг. Олон нийтийн байгууллага бүхэн одоо тийм нийгмийн идэвхтэй иргэн бүхэн өөрийнхөө дэвтэр дотор за би шилэн дансны хойноос явнаа. Ингэж гүнэ. Энэ дээр энэ төр, энэ дээр нүдэ аниад байгаа. Энэнийг ингэж буруу хийгээд байгаа. Би бол зөв хийлэгдэх болно. Энэний төлөө явна гэдэг иймэрхүү маягаар өөрсдийнхөө яг тэр хөтөлбөр өөрсдийнхөө хийх ажлын тэр цэсэн дотор оруулах хэрэгтэй шүү дээ. Хоол захиалгатаа цэсээр захиалж болсон юм хийх ажлаа нэг цэстэй болгоо л доо. Тэрэн дотроо шилэн данс гэдэг ийм цэс нэмж өгөөч л гэж би хэлэх гээд байна. Тэгээ иргэдийн хурал мэдээж тэрнийг дамжаад одоо бүх талын хяналтыг тавих ёстой. Дээрээс нь төрийн албаны зөвлөл, энэ аудитын байгууллага,
Тэгээд асуудал гарах юм бол тэр өргөдлөг омдол гаргадгийн дагуу гаргаад явах ийм боломжтой байгаа. Энэ лүүгээ бүгдээрээ яваараа. Тэгээд энэ хэвлэл мэдээллийн байгууллага, вебсайт, сонин хэвлэл бүгдээрээ энэ шилэн дансны хуулийг хэвлэх хэрэгтэй. Заавал нэг төрөөс мөнгө хараад суугаад 14 хоног үлдлээ гэдэг ингээд өнөөдрийн сануулгыг өгч байгаа. Энэ дохиог өгж байгаа. Хуулиар бол 10 хоногийн өмнө хэвлснээс хойш энэ дохио өгөөгүй бол энэ хууль хэрэгжүүлэхэд хэцүү гэж заасан байдгийг. Дохио өглөө шүү нөхдүүдээ. 1 сарын 1-ээс хууль зөрчсөн л бол хариуцлага тооцсон шүү. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч нь өөрөө гараад энэ ажлыг хариуцсан улсууд нь гараад энэ дохиог та нарт өгж байгаа. За энэнийг хэрэгжүүлээрэй. Би мэдээгүй байсан, би уншаагүй байсан, би гадаад явж байсан, би эмнэлэгт хэвтэж байсан, би томилтой байсан. Тийм юм байхгүй. Тийм байгаа этгээдийн ард сууж байгаа, тэр хариуцаад сууж байгаа улсууд нь энэний хойноос явах шаардлагатай гэдгийг би хэлэх гэсэн. Тэгээ шилэн дансны хуулийн нэг гайхамшигтай зөв зүйл байгаа. Энэ дээр та бүхэн олж хараасаа гэж бодож байна. Төсвийг зөвхөн баталсан төсвийн хойноос явдаг биш, төсвийг төлөвлөхөд энэ хууль хамгийн чухал үүрэг гүйцэтгэв. Одоо төсвийн нөгөө зүйл заалт үрээр тайлагнаад байдаг учраас үгүй ийм юмд ард түмний мөнгийг зарцуулж байна гэж үү дээ. Нөгөө барьцаал явж хөлбөмбөг үзнэ гэдэг шиг тэр нь зарцуулж байна гэж үү дээ гэдэг ийм асуудлыг л тавьдаг болно. Тийм мөнгийг тусгаж өгөө болно. За ингээд ирэхээр манай нийслэлийн хурлаас эхлээд одоо нөгөө төсвөө зөв төсвөлдөг болно. Ийм эрхийг өгж байгаа. Гэхдээ даргаыг 12 удаа Улаанбаатар оруулна гэж ийм мөнгө тавьсан юм уу? Энэ ямар утгагүй юм тавьсан юм бэ? Энийг хас гэж хэлнэ. Одоо ойлгогдож байна уу? Төсөв чинь зөв төсөвлөгддөг болох байхгүй юу? 110 нэр төрлийн ажил үйлчилгээнд бид нар мөнгө зарцуулдаг байсан бол магадгүй сүүлийн 20 алга болно. Ингээд энэ мөнгө чинь зөв төсөвлөгддөг. Нөгөө төсөв чинь баг болдог, хариуцлагатай болдог. Ийм хэлбэр рүү орох юм аа. Ийм хэлбэр рүү орох юм. Тэгэхээр энэ төсөв төлөвлөхөд одоо хамгийн чухал ийм зүйл болно. Тэгээд энэ шилэн дансны хууль гарч байгаа хэрэгжиж байгаатай холбоотойгоор одоо засгийн газар яриад ер нь хүмүүс яриад энэ төсвийн тухай хуулиндаа бид нэмэлт өөрчлөлтүүд оруулах хэрэгтэй. Ингэж энэ амилна. Шаардлагатай байгаа хууль журмандаа нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй. Би нэг юм хэллээ шүү. Журам гаргаж яах гээд энэ хуулийн хэрэгжилтийг хаасан журам гаргаж болохгүй шүү. Энэ хуулийн хэрэгжилтийг багасгасан журам гаргаж болохгүй. Тэлсэн энэ санаачлагыг өргөжүүлсэн сайн туршлага, сайн үйл ажиллагаа болгох тийм журам та бүхэн гаргаараа гэдгийг л энд нь би нэмж хэлэх гээд байгаа. За ингээд ирэхээр одоо ямар болох вэ? Төрийн шилэн данстай болохоор Монголын төрд Монгол улсад итгэх итгэл ард түмний дундч бий болно, олон нийтийн дундч бий болно. Бидний энэ туршлагын тухай бидний энэ юм сайн яваад ирэх юм бол бусад улс орнууд энэ туршлагыг хардаг, ярьдаг болж эхэлнэ. Бид нар энэнийг одоо сайн болгож явах хэрэгтэй. Цаашаага сайн байгаа юмаа баттгаад сайн хийгээд явах хэрэгтэй. Муу байгаа юмнасаа бид нар хурдан салж ижил энэ төр сайн явна. Дээрээс нь бүх аж ахуй нэгжүүдэд нэг зүйл уриалмаар байна. Манай бүх аж ахуй нэгжүүд өнөөдөр олон улсын стандартад нийцсэн нэгтлэн бодох бүртгэлийн систем рүү шилжсэн байх хэрэгтэй. За ингэх юм бол төр нь тийм итгэлтэй. Аж ахуй нэгжүүд нь тийм стандарттай. Олон улсын одоо төвшөнд хүрсэн стандарттай байх юм бол Монгол улс одоо энэ эдийн засгаа өөдөн татах, хүмүүсийн сайхан амьдрах энэ итгэлийг олох ийм боломжууд бол одоо бүгдээрээ л байгаа юм л да. Ер нь аж ахуй нэгжүүд дээр нэг л зарчим барьж байгаа. Ажлаа сайн хий, ашгаа ол, татвараа төл болоо. Өөр та нартай төр оролдоод байх юм байхгүй. Би дахиж хэллээ шүү. Ийм зарчим үйлчлэх хэрэгтэй. Мөнгөтэй, төгрөгтэй тэр улсуудын хойноос явдаг барьдаг гэдэг тэр шүүмжил өнөөдөр үүгээр үлдээсэй гэж бодож байна. Тэр хяналт тавих гээд байгаа нөхдүүд, хойноос нь гүөх гээд байгаа нөхдүүд би хэллээ шүү. Төрийн албан тушаалтаа төсвийн мөнгийг 100% зарцуулж байгаа тэр этгээдүүд дээр тэр отго жинстэй, тэр янз бүрийн тэргүүн зэргийн төшмөл, мөшмөл одоо ямар юм байдаг вүлээ. Манай төрийн албан чинь тэ юу ч вүлээ 6, 7, 10 хэдэн төрлийн ийм жагсаалтаар одоо та нар чинь бас сөрхий одоо ийм албан тушаалын эренбитэй шүү дээ. Тэр эренбитэй этгээдүүдийн хойноос л хөөцөлдөх хэрэгтэй. Тэ тэднийг л хууль хэрэгжүүлдэг, тэднийг л хуулийн дагуу ажилтдаг л болгочих юм бол Монголын төр зөв болно. Ингэж явах ёстой. Тэгээд дээрэс нь албан тушаалтнууд маань хөрөнгө орлогын мэдүүлэгтэй байгаа. Хөрөнгө орлогын мэдүүлгийг жилд нэг удаа гаргаж өгч байгаа. Шилэн дансны хуулиар та нар 7 хоног бүхэн зарцуулж байгаа мөнгөө мэдээлж явах болох нь шүү дээ. Байгууллага өдөр бүхэн мэдээлдэг ийм хэлбэрлүү шилжиж болно гэж би түрүүн хэллээ. Тэгэхээр жилд нэг удаа гаргаж өгөхөд ямар байдаг вүлээ? Та нар одоо ямар байдалтай болдгоо? Одоо 7 хоног бүхэн над дээр ийм юм ирж гэн л гэж бод.
тухайн байгууллага тэр ажилчтанд цуглаад нөгөө өглөө уулздаг, одоо өглөөний уулзалтууд байдаг, ярилцдаг, тэн дээр суугаад заавал тэр өглөөнийхөө уулзалт, тэр өдөр ажиллаад өгөндөг 7 хоногийнхаа дүгнэлтэнд энэ шилэн дансны хуулийн хэрэгжилтийг заавал оруулсан байх хэрэгтэй. Тэр ажлынхаа цэсэнд заавал оруулж өгөөрөө гэж ингэж хэлэх гэж байна. За ингэж нэг Монгол улс хариуцлагатай, ингэж нэг Монгол улс зөв зам руугаа орох гэж байна. Энэ лүү орохын тулд бид нар одоо их хэцүү зам туулах болно. Надад бол одоо энэ тэнд ингээд хараад дараачийн ийм ажил, ийм юу гэд хараад байх юм зүйл байхгүй. Ийм учраас би үлдэж байгаа энэ хугацаанд Монгол улсыг хариуцлагатай улс болгохын төлөө, Монгол улсыг итгэлтэй улс болгохын төлөө өөрөөс хамаарах бүхнийг хийх гэж зүтгэнэ. Бүх албан тушаалтнууд ингэж ажиллах ёстой. Бүх төрлийн албан тушаалтнууд ингэж л ажиллах ёстой гэдгийг л би энд хэлэх гэсэн. За ингээд амжилт хүсье. Баяр хүргэе. Сайн ажиллаарай.